1939 оны 100 намар бүгднайрамд Монгол Ард Улсын зөвөн хилийн алхын голын хөвөнд Япон, Зүүлд Орос улс, бүгднайрамд Монгол Ард Улс болон Японы нөлөөнд Манжуа улс ингээд дөрвөн орны хооронд бүхэлдээ 100-ны турш дөрвөлжилсэн алхын голын байлдаан дайн хэмээх үйл явдал өрнсөн. Энэхүү түүхэн үйл явдлыг бол Америкийн судлаач нар дэлхийн 2-р дайны мартагдсан эхлэл гэж сүүлийн үед том ялдаг. Харин зөвлөлт Монголын судлаач нар бол алхын голын дайныг дууснаас хойш 1982-90 он хүртэл бол алхын голын дайн гэж том ялж ирсэн, мөн үнийг олон нийтэд сурталчлагдаа ч гэсэн зарлаагүй дайн гэж ойлгуулцаар ирсэн. Тийм ч учраас хүн болгон зарлаагүй дайны оршил киноны нэрээр алхын голын дайныг бол маш тодорхой мэднэ. Харин зөвлөлт Монголын судлаач нарын эсрэг үзэл санааг бол Японы судлаач нар тавьдаг. Японочдод бол алхын голын голд өргөн хэмжээний дайн бол болоогүй, байлдаан ч болоогүй. Зөвхөн Номон хаан Бүрдийн овоо хэмээх овоог булаацалдсан хилийн зөрчил болсон юм а гэж тайлбарладаг. Тийм ч учраас Номон хааны хилийн маргаан гэж Японы түүхийн судалгаанд бол тайлбарладаг. Энэхүү илтгэлд миний бие халах баргын нутгийн маргаан, өөрөөр хэлбэл халахын голын дайн үүссэн нэг шалтгаан хэрхэн бий болсон юм бэ? Энэхүү зөрчилтөө бүс нутаг дэх хулдуул халахын нутаг байсан юм уу, баргын нутаг байсан юм уу гэдгийг тодорхойлохыг хичээнэ. Барга нар бол гарцаагүй Монгол Улс адам мөн. Түүнчлэн алхын Цэцэн хаан аймгийн ноёдын үгийн албат байсан. Үүний баталгаа бол 1648 онд алхын нутаг руу нэвтрэн орсон Манжийн 2000 зэргийг өгтөж байлдахад Цэцэн хаан аймгийн Цэцэн хаан шолойн 4 хүүгийн нэг нь баргын нутгийн зэргийг өдөртөж гүн галуутай нуурын дэргэд Манж нартай анх тулдж байсан. Энэ бол төлөвчгүй баримт. Ингээд харин 1690 оны үед түшээ тань чахунд орж болоод Галдан Башиг тааны орон дүрнсэн энэ дайн тулдааны явцад алхын одоо харьяат талбтууд бол олон тал тийшээ тарж бутарсан. Харин Цэцэн хаан аймгийн ойд бол хянганы нуруг давж нүүдэлсэн юм. 1691 оны ар элчтийн чуулганаар халах монголчууд Манж Чин улсад дагаж орох шийдвэр гаргаад 1691 оны зуны 7 нуурын чуулганаар бол Манж Чин улсад дагаар орсон. Одоо ингээд халах монголчуудын эзний хувьд Манжийн хаан бол харьяат халахын ойдын харьяат нарыг хамгаалан харгалзах бодлого хэрэгжүүлсэн. Өөрөөр хэлбэл олон тийшээ тарж бутарсан халах монголчуудыг болоод тэдний харьяат нарыг бол бөөгнүүлж хурааж өг бодлого хэрэгжүүлсэн. Энэ бол Манжийн хааны хамгийн их өргөн зарлан тунгагласан монголчуудыг хайрлан хамгаалах бодлого гэж нэг хэсэг байсан. Ингээд 1691-с 1730-ад оны хооронд бараг 40 жилийн туршид Манж нар халах монголчуудыг хайрлан хамгаалах бодлого хэрэгжүүлсээр байтал Цэцэн хаан аймгийн засаг ноёд хэд хэдэн удаа Манжийн улсын бодлого тэрсэлсэн үйл явдал тохиолдсон. Үүний нэг нь бол 1730 онд Цэцэн хаан аймгийн хэд хэдэн барах сум хил гарч Оросын харьяанд орсон. Үүний дараахан 1732 оны 7-р сард Цэцэн хаан аймгаас дайчилж Алтайд баруун Монголын зүүн гарын хаант улсын эсрэг байлдуулахар илгээсэн 30,000 зэрэг Урд Тамирын голын хөвөнөөс тарж явсан. Ингээд энэ хоёр том үйл явдлын үрдэнд Манжийн төр бол Цэцэн хаан аймгийн ойдын харьяанаас бараг харьяат нарыг нь салгаж аваад Цэцэн хаан аймгийн нутгаас тэднэрт нутаг тасалж өгөөд шууд Манжийн хааны албад болгоё гэсэн шийдвэр гаргасан. Ингээд 1732-оос 1734 онд Цэцэн хаан аймгаас 30,000 зэрэг гаргаж чадах бараг өрхүүдийг салгаж хураагаад Манжийн хааны шууд харьяат болгосон. Бараг 8 хошууны нутгийг
Халхын Цэцэнхан аймгийн нутгаас тасалж хөлөн бөөр нуураар нутгалахар ингэж тогтоосон. Үүнээс 40 жилийн дараа 1785 онд Цэцэнхан аймгийн Элдэн ван санзад орж Алхтай Яр алдартай Тогтхтөр вангийн үг эцэг болон Манжин хааны шүд харьяат Хармөрний Жанжин Хиншионоор Оршин голын эхийг булаалдсан юм маргаан өрнсөн. Энэ маргааныг шийдвэрлэх явцад бол Хармөрний Жанжин Хиншио Элдэн ван санзад оржноор бичлэн Халхваргын нутгийн маргааныг одоо шийдвэрлэхээр Халхын голын дагуу явж хянан шалгасан байдаг. Ингээд энэ үеэр бол Хармөрний Жанжин Хиншио Манжин хаанд өргсөн айлтгалтаа Манжаран гэж үздэг. Элдэн ван санзад орж ирээж үгтэй хэм бэ? Эзэнгийн түмэн жалфун элдээхэ биядэ жалбар юм ээ. Номон хулаараа жалин элий бухаж үгтэй хэм сэхэ тэ. Сэхэ бэдэ хамэ Жанжин Хиншио чуулганы дарга миний би энэ үү гэлхүн аку балай гүри бүр аку даму ирээж үгтэй хэм дэ ан явж үрэй даму үдү лама бэ би бүхи жүгтэй хэм бэ туокия бүхи. Эцэгний түмэн жалфун элдээхэ биядэ иснафи үдү лама исафи жалбарим номон хулаараа бабе элдэн ванде афа буфи лама томбе дойгонде минде болофича исафи номон хулакини. Гили өмхэй булгани харууны дорги хулад алини элдэн ван санзад оржи мафа ван ни гирн бе өмбуха эфу би байчач эрэ айлин очи харууны дорги ба даму ван эфу өмбуха ания ину өмэси гойдаха. Тэй байчара тэмгэтэ аку бэдахаме чэнжин чулгны дабэ ину салийгэн и гүри бүмэ банжирахгу даму эрэч илдэн ван ания хачиндэ валиямэ хошин дэй чэрэдэ дартай жифи байта важимэ утхай марикини. Харунги дэргидэ индэ чоджирахгу эфу туа киара үту албату нэ харунги түлэргидэ тэхэ бэдахаме ину икисаха тэкини пулуни алма эфу дук Туакиара жориме нүгтэйчи ажарахгүй. 1785 оны Хармөрний Жанжин Хиншио болоод Элдэн ван санзад оржноор шалгаж үзэхэд халхын нутгийн гадна талд, баргын нутгийн дотор талд Элдэн ван санзад орж өөрийнхөө өвөг дээд зориулаад сүм барьчихсан. Ингээд энэ сүмээ өвөг дээдсээсээ гадна Манжин хаанд зориулсан гэж тайлбарласан байна. Тийм учраас Хармөрний Жанжин Манж сайд Хиншио бол нэгдүгээр Элдэн ван бол Манжин хааны түмэн үлзийг баттахын тулд жил болгон Манжин хааны төрсөн өдрөөр энд сүмд ном уншуулдаг. Хоёрдугаарт харуулын халхын нутгийн гадна талд баргын нутгийн дотор талд байгаа хул дууланд бол ван санзад оржийн өвөг дээдсийн онгон байна. Тийм учраас харуулаас 20 км гарч суусан Халхын Цэцэнхан аймгийн Элдэн Жүнвангийн хошууны Сүмчин нутгийг татаж болохгүй байна. Татвал жил бүр хул дуулан дэрж өвөг дээдсийнхээ онгонд тахилга өргөж залбирч чадахгүй болно. Тийм учраас энэ нутгийн маргааныг бол шийдвэрлэж чадахгүй байна гэсэн одоо айлтгал бичсэн байна. Ингээд манч нар хул дууланд үнэхээр Элдэн Жүнван санзад орж ийн дээд үгийг өгнөрийг онголсон юм уу энэ үний юм уу гэдгийг тогтоохоор шийдсэн. 1785 оны 10-р сарын 25-нд манч сайд Хиншиогийн илгээсэн төшмөл жигмэд орж хул дуулыг тойрч шалгаж үзээд дараах мэт тодорхойлт бичсэн байна. Үнийг манч хэлээр бол Хул дайлингийн Серендомын банжийнхаа жүлгийн иргэ хатай Дүлэнбай Күмдүдэ жүгэ ажигаа сэтгэндэ тэбүүфисэн даха гэрэн жүгэ өгөө би ван санзад орж э тахкураха мэрэн самбу зэнг дагувсэдэ эрэ жүгэ яа ван гэрэн симэфон жичэ хатларанге ван дэнчэг цэвэнд орж сэ гэрэн симбэ. Орчуулах юм бол хул дуулнаас залгаж гарсан өмнөд этгээдийн хатан дунд хоёр баг хайрцагтийсэн хоёр хүний яс байна. Ван санзад орж илгээсэн мэрэн самбу занг дагв нараас асуул ван дэмчиг ван цэвэнд орж нарын онгон гэж. Ингээд хул дууланд онголсон хоёр ноён бол Цэцэн хаан дэмчиг бол 1735 онд засаг залгамжлаад 1780 онд нас барсан хүн. Харин
Түүнийхүү Цэвэнд орж бол 1780 онд засаг залгамжлаад 1 жилийн дараа 1781 онд нас барсан байна. Энэ үе бол Монголд уул тахилгын соёл өргөн дэлгэрч эхэлсэн үе байсан. Жишээлбэл хүрээний өмнөх өрөвлөлт одоогийн Улаанбаатар хотын өмнөх Богд хаан хайрхан уулыг 1778 оны Намар хамгийн анх тахилга хийсэн болвол Баруун хоёр аймаг, Халхын Баруун хоёр аймгийн тахилаг Отгон Тэнгэр уулыг 1779 онд хамгийн анхны тахилга хийсэн. Тэгэхээр Цэцэн хаан аймгийн Элдэн он санзад орж болвол 1778 оны Намар хүрээнд хаан уулын анхны тахилгад бол гарцаагүй оролцсон байх ёстой. Тийм ч учраас өөрийнхөө нутгийг манжнараас хамгаалах аргыг болов ямар аргаар хамгаалах вэ гэсэн санааг болов хүрээнд ирсэн энэ уул тахилгад оролцох хэвцтэй олж авсан байж магадгүй. Ингээд ямар бодлого хэрэгжүүлсэн бэ гэвэл 1780 онд нас орсон Дэмчиг Цэцэн хаан болоод 81 онд нас орсон Цэвэн Дорж ванг халах баргын нутгийн маргаантай байгаа хул дууланд онголж ингэснээрээ хул дуулыг дархлаад манжнар 40 жилийн өмнө 1735 онд халах монголчуудаас булааж авсан барга харьяатууд болоод тэд нарт тогтоож өгсөн халахын нутгийг буцааж авах гэсэн юм улс төрийн зорилготой алсыг харсан үйлдэл хийсэн гэдэг нь илэрхий байгаа. Ингээд бараг 60 жилийн дараа 1850 онд дахиад халах баргын хооронд нутгийн маргаан бол өрнөсөн. Энэ үед бол 1749-50 он бол маш их зудтай жил байсан учраас халахын одоо Цэцэн хаан аймгийн зарим харьяатууд нар баргын нутагт нүүж ороход барга нар хөөж гаргасан учраас одоо маш их хорсол зангидсан. Ингээд хөөгдөн буцан нүүж явах нүүдлийн хөлд хэд хэдэн хүүхдийн амьнас эрсдсэн учраас энэ нутгийн маргаан бол улам даамжирсан. Ингээд энэ халах баргын нутгийн 1750 оны 1850 оны маргааныг шалгаж үзсэн манж сайд бол бичгтэй. Ахас Ипхими байжаачи хуул дайлны сэрэнгээ даачи жүнван тогтох төрий даамафа засаг жүнван пунцэг хуалиасун тоби жуанчи аня дэ бүчэфи геронгий сэтхэн бэ эрэ айлэндэ өмбүха жуан жуэчи аня дэ тэни бүэр омой амаси оршан бирай жуэч гиндэ ичэ баргасаа бэ нүгтэ абуха бэ. Ирэбэ төв очи, хул дайлан очи, ан и, халхаа и нүгтэй нүү гэж бичсэн. Өөр хэлбэрээр орчуулах юм бол тэр манж сайд үргэлж боол би хэн үзвэл хул дуул химээх нь угаасаа жүн ан тогтох төрийн дээд өвг засаг жүн ан пунцэг найралд төв хааны 10 дугаар он буюу 1732 онд нас барахад үлгийдэж ясыг нь энэ ууланд оршуулсан байна. 12 дугаар он буюу 1734 онд дөнгөж буур нуураас хойш оршин голын хоёр хөвөөгөөр шин баргынарт нутаг олгосон. Үүнээс үтх юм бол хул дуул бол угаасаа халахын нутаг мөн гэсэн дүгнэлт хийсэн байна. За ингээд хул дуул түүнийг дархалсан учир шалтгааныг судалж үзээд дүгнж үзэх юм бол нэгдүгээр хул дуулан 1780 оны орчим халахын тогтох төр вангийн эцэг санзад орж ноёны санаачлахаар эцэг дээдсийн онголсон дархан газар болсон байна. Тахилах тайлгыг жил бүр халахын голын элдэн жуангийн хошуу хийдэг байсан байна. Хоёрдугаар хэдийгээр нэгэн хошууны дархан нутаг боловч манж чин улсч мөн хул дуулын дархан байдлыг хүлээн зөвшөөрч халахын нутаг гэж тооцож байсныг 1785 болоод 1850 оны онд энэхүү хилийн маргааныг шалгаж үзсэн манж сайд нарын дүгнэлтээр тодорхой өгөөд хөдөлшгүй баримтаар тогтоогдж байна. 3 дугаарт дархан цаадад хул дуулан баг манжийн иргэшлийн бүх үед нутаг усаа харийн эзэрхиллээс хамгаалах үзэл санааны бэлэг тэмдэг болж байсан. Хожим нь халахын голын байлдаантай холбоотойгоор энэ үзэл санаа улам хүчтэй болсон байна. Тийм учраас орчин үеийн монголчууд хэрвээ өөрийнхөө нутаг дэвсгэрийг хайрлан хамгаалъя гэж бодож байвал Дарганд очиж одоо Хиймрийн овон дээр гарахаас гадна бас зөв Монголын
Алхын голын зүүн хөвөний орших хул дууланд уулын тахилга хийж байвал монголчууд бидний соёлын дархлаанд үнтэй хэмжээшгүй их хувь нэмэр болох нь тодорхой байна.